Bueno. Hola. За сайн байна уу? Мөнх хот дээрээ. Тийм байна. За сайн байна уу? Мөнх хот юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Өнөөдөр таны төрсөн өдөр болж байгаа юу тийм ээ? Тий. За юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Та их гайхаж байгаа. Би яг одоо тантай FM радио төлгөнөөс холбогдож байна. Радио төлгөнөөр дамжуулаад танд хаягдж илгээсэн утастай айдварны мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн амт ирсэн байгаа. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож буй найз мөнх хоттой төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Амьдралд наз жаргал эрүүл энх бүхнийг бүтээн байгуулж байгаа их үйлст нь ажил хөдөлмөрт нь өндөр амжилтыг хүсэн өрөөё гэж АМК-гийн зүгээс гэж хаягдж илгээсэн байна. АМК-гийн зүгээс, амглангийн зүгээс гэсэн байна. Тий, найзаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ажил үйлст нь их өндөр амжилтыг хүсье. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгоно өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай. Миний найз бол хиймэрлэг, юу сансан одоо бүх хүсэлтэд хүрж байгаа. Ажил үйлст нь дандаа одоо гэрэл гэгээтэй саадгүй байгэ гэж мэдчилгээ дэвшүүлж байна. За тэгэхээр мөнх од маань уцаа барьж гаад мэдчилгээгээ хүлээ авсан сонсох боломжтой. Эсвэл ормын зав гаргаад. За тань зориулаад камертон амтлагийн төрсөн өдрийн дууг баяр дээрт нь баяр намж илгээсэн байна. Мөн танаас өөрөөс нь сонсохыг хүсэж байгаа нэг дууг нь бас асууж явуулж гөрөө гэсэн байна. Тийм. Тэгэхээр та уцаа барьж гаад мэдчилгээгээ сонсох хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас бодож гараа. За баярлалаа. Тэгэд хамтдаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. За. Өнөөдөр чиний хурдод минь дисэн өдөр. Үлгэрийн цэхэр орч дүнд ирсэн минь өдөр. Наач бай, амгач бай, бид бүгдээр адилхан. Өнөөдөр чи ертөнцөд мэндэлсэн өдөр. Өрийн шарал наранчамай өгцөн өдөр. Тиймэ дэндвич бай, дэндвич бай бид бүгдээрээ. Ганцхан чамда сайн сайхныг хүсэж байна. Ариухан дуулыг билэгдээ чулаа сарнай билэглий. Үнэч хараг билэгдээ чүрдийн жахлий бидюрой. Зөөлөн ээждэ өрнө байг. Эрсхэн хатуу аавда бахархална байгэ. Оргил өндөр улсын салхин байг. Оршихын их үнний учгн байг. Олонтэн амьдралын гал нь байг. Омог төнгөлтөр Монголынхоо сүлдэн байгэ хэмэ. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа найз мөнх хоттой төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Бүтээн байгуулахын их үйлст өндөр амжилтыг хүсье.
ажилд нь өндөр амжилтыг, амьдралд наад жаргал эрүүл энх бүхнийг хүссэн өрөөё гэд баярын мэдчилгээг АМК-гийн зүгээс илгээж байгааг бид бүхэн хамтдаа хүлээвэн сонсож байна. Бүтээн гэсэн нэгэн хүслээр бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгоны өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай гэд. Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа найз Мөнх Оддоо зориулан АМК-гийн зүгээс илгээж байгаа төрсө өдрийн баярын мэнчилгээг бид бүхэн хамтдаа хүлээвэн сонсож байгаа бол харин одоо эргээд мэнчилгээний хээзэн Мөнх Оддоогоо холбогдъё. Бано. Бано. За тэгэхээр танд зориулж илгээсэн мэдчилгээ маань үргэлжилж байна. Мэнчилгээ нь хэрхэн санагдж байна? Магадгүй жоохон гинтийн ирсэн баг тийм ээ. Аа тийм. Төвчөр ажилтаа болохоор гарч байгаа. Тэгээд баярлалаа хичээлийн найзтай. Тэгээд төвшилж болохгүй. За, хоёр дахь дооны сонголтыг бас өөрөөс нь асууж явуулж өөрөө гэсэн баг. Тэгээд магадгүй яг одоо та ажилтаа байгаа бол бас бичлэг дараа нь бас үлдэж байгаа. Тэгээд бидний долгионоор шууд цацагдаад дээр нь бичлэг бас үлдэж байгаа. Тийм болохоор магадгүй дараад нь бас мэнчилгээг нөхөөд гүйцэд сонсох боломжтой. Харин одоо ямар доо сонсохыг хүсэж байгаагаа бас хэлж болох юм. Ой, найз нөхдийн тухай доо сонсох юм аа. Чим баяр ахын дуу гинэ. Юулээ? Үнэн сандвэ. Аз жаргалын дуу юм болов? Аз жаргалын дуу. За, юу ч төөд нэгэн тухай. Ну, айс тоо бүх хөл мандгүй болчихсон. За, тийм би яах вэ? Бас баяр юм тийм. Тэгээд чи атага хүртэл ачаа хийж байна. Тэгээд бол дарааны хөдөлгөөн бичлэгчлээ яаж болох нь тохиолдлоо. Тэгэл гоо яхаа та дараа нь завтай үедээ бас мэнчилгээгээ нөхөө сонсох боломжтой. Тий. За тэгэл гоо яхаа. За тэгээд төрсө өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. За баярлалаа. За баяр та. Сайнар дуудлаж явсан, сайныг үлдэж явна. Адганы хэрчээ гэлхэн
жолы жолсын жайны ихтэй найдуд чиг найд байсан нь бахархай чихэн эр хүчиг эр хүнд нь талархай зүрх нэр Сэржиоссон түүхийн элдэн байг. Сэрүүн намрын найранд дуу байг. Сэлгэн үгийн тэмцэлд ялалт нь байг. Сэхүүн энэ Монголынхоо сэтгэл нь байг. Уйрлт сайхан хандаа хайр нь байг. Унаж уссан амьдралд хатуужил нь байг. Урт холын амдаа нөхөр нь байг. Удам тэн Монголынхоо амин байг хэмээн. Найз мөнх оддоо төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Бүтэж байгаа их үйлсэд өндөр амжилтыг хүсье. Найзынхаа ажил үйлсэд мөн өөрт нэрүүлэнх гэр бүлд нь аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөё гэд. Энэхүү мэдчилгээг АМК-ийн зүгээс төрсөн өдрийн баярын билег болгон илгээж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн сонсож байна. Бүслөрт энэ ертөнцийн ухаарлын байг. Бүргэд дүүлэх халил зөрг нь байгэ. Бүдэрч болсон өрсийнхээ аав нь байг. Бүтэн энэ Монголынхоо сүр нь байг вэ хэмээн. Энэхүү мэдчилгээг мөнх оддоо зориулан АМК-ийн зүгээс төрсөн өдрийн баярын билег болгон илгээснэг бид бүхэн хамтдаа энхөө хүлээвэн сонслоо. Төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэ сайн сайхныг хүсье.